шуурдаг. За тэгээд ер нь бол бас хүний муу үзэх одоо дургуу гэж ярьдаг, тийм ээ? Одоо яг одоо нүүдэлчдийн менталитет юм да. За тэгэхээр энэ дээр энэ хуулийг бол бас зөв талаас нь нэлээд сайн тайлбарлаж өгөх нь зөв болов уу гэж ингэж бодож байгаа. Цөөхүүлэх нь учраас бие биенийгээ бол одоо ерөөсөө маш амархан одоо таньж мэддэг. Нэг иргэн одоо хүсэх юм бол хамгийн холдоод 3 хүнтэй уулзаад ерөнхийлөгчтэй ч уулзах чадна, хинтэй ч уулзах чадна. Тэгэхээр энэ цөөхүүлэх нэ байгаа энэ нөхцөлд одоо энэ хуулийг бас нэлээд одоо зохицуулж одоо өөрөөр хэлбэл мэдээлэл дамжих гэдэг талаас нууцлал гэдэг талаас нь бол нэлээ ярих зүв баха гэж бодож байгаа. За дээрэс нь хүмүүс ярьдаг штэ энэ хууль хүчний байгууллагад өргөдөл өгөөд нууцаал гэдэг хувийн нууц хадгална л гэдэг. Тэгээд нөгөөх нь одоо мөрдөн байцаалтын шатандаа ч юм уу эсвэл шалгахдах шатандаа тэгэл ил болчдаг. Тэгэл нөгөө үнэн зөв мэдээлэл өгсөн хүн хүний муу үзэж одоо мууг нь үзсэн хүн болоод ингээд тэр хаваараа л нэг ингээд жигшээл а тэднийх нь тэгдэг гэдэг гээд ингээд яваад гэдэг. Тэгэхээр энэ нийтийн ашиг сонирхлын төлөө явж байгаа энэ одоо зүйл дээр бас манай энэ хувь санаачилж орж ирж байгаа хүмүүс ажлын хэсэг за мөн одоо хилцүүлгийн шатнд нэлээд сайн чамбай болгоод усын шахаад ингээд гаргачих он зүв баха гэж ингэж бодож байна. За тодруулах зүйл маань бол энэ одоо энэ мэдээллийг өгсөн мэдээллийг урамшуулдаг үнэлдэг ийм одоо ямар нэгэн тогтолцоо юм ер нь ямар ямар хууль дээр ямар ямар зүйл заалтуудаар байгаа вэ? Хоёрдугаарт мэдээж хууль орж ирж байгаа засгийн газар дээр бусад одоо сангийн ам интернет саналуудаа авсан бах энэ санхүүжилт тал дээр одоо юм гарахгүй л гэж энэ тэгээд одоо энэ дээр сангийн ам жишээлбэл ямар санал өгсөн байт юм бол тий. За сүүлд нь бол энэ тэр битүр бас хэлсэн энэ хуулийнхаа одоо сурчлагын тал дээр олон нийтэд одоо зөв таниулах тал дээр бас ямар арга хэмжээ авах энэ талаар бас энэ хуулийн дотор орсон зүйл залт байна уу гэсэн ийм одоо гурван асуултыг асууя. За, Нямбатар сайд хариулъя. Би туван гишүүний саяны ихний асуусан асуултыг бол яг одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа. Гэмтрэг зөрчлийн талаарх мэдээ мэдээлэл урамшуулдаг тогтолцоо ер нь ямар байна гэдгийг асууж байгаа гэж ойлгосон. Тэгэхээр одоо 6 хуулиар урамшуулын тогтолцоотой. Гэхдээ үүнийхээ 2-ыг хүчингү болгоцсон. А энэ урамшуулдаг тогтолцоо бол нөгөө урьдчилсан мэдээлэл аваад урамшуулдаг тогтолцоо. А өнөөдрийн бидний ярьж байгаа энэ хуулийн дээр бол уг шүгэл үлээсэн асуудлаар шүүх эцсийн шийдвэр гаргаад гэмтрэг зөрчлийн улмаас олсон орлогоос нь урамшуулдаг тогтолцоо. Энэ үүгээр ялгаатай. За би хийлий товчхон. Сонгуулийн тухайн хувьд сонгогчид хууль бусаар мөнгө идэзүүл тараасан этгээд захиргааны болон эрүүгийн хариуцлага хүлээсэн бол тухайн зөрчлийг мэдээлсэн иргэнд сонгуулийн төв байгуулга тараасан бэлэн мөнгө болон эд барааны үнийн дүнг 20 дахин нэмэгдүүлсэнтэй тэнц хэмжээний мөнгө урамшуулыг олгож гэмруутаа этгээдээр нөхөн төлүүлнэ гэсэн юм зохицуултайсан. Энэ хүчинг болсон. За одоо хүчин төгөлдөр байгаа гэмтрэг зөрчлөөс үрсэн сэргийлэх тухай хуулиар гэмтрэг зөрчлийн талаарх мэдээ мэдээллийг иргэдээс төлбөртөө авнаа. Гэмтрэг зөрчил үүдгээр бэлтгэж байгаа болон үүлдсэн мэдээллийн талаарх гэмтрэг зөрчлийг шалгах эрхгүй байгуулга иргэдээс төлбөртөө мэдээлэл авч олно гэдэг ингээд ийм юутай байгаа. Гэмтрэг зөрчлөөс үрсэн сэргийлэх хууль. За байгаль орчныг хамгаалах тухай хуулийн дээр байгаль орчныг хамгаалах одоо эдийн засгийн хөшүүрэг гэдэг байгаль орчны хууль тогтоомжийг зөрчсөн тухай үнэн бодит мэдээллийг эрхгүй байгуулга албан шалтанд өгсөн түүнчлэн зөрчлийг илрүүлсэн илрүүлэхэд бодит тусалцаа үзүүлсэн иргэнд зөрчил гаргагч доногдуулсан торгуул нөхөн төлбөрийн орлогын дүнгийн 15% тэнц хэмжээний урамшууллыг сум дүүргийн засаг дарга байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлогоос олгоно гэж байна. За мөн амтны тухайн хувьд яг ийм бас урамшуул байгаа 15%. За цагдаагийн байгууллагын тухайн хувьд мэдээллийг төлбөртөө авах зохицуултыг тусгаж өгсөн гэмтрэгийн талаарх 90 сурвалжлагч байгаа хүн эд зүйлийн талаарх төлбөртөө мэдээлэл авах тухай зарлаагүй боловч одоо ийм хүсэл тавьсан тохиолдолд цагдаагийн байгууллага тэр мэдээлэл одоо өгсөн үедгээд бас төлбөр төлөх ийм зохицуултыг хийж өгсөн байгаа. За мөн татврын ерөнхий хуулийн дугн энэ татврын орлоготой холбоотой нуусан мэдээллийг бууруулсан
татвараа нуусан, бууруусан, тайлгансан тохиолдолд ийм урамшуултай байсан чинь энэ хуулийг хүчингү болгоцсон. За одоо ингээд дөрвөн хуулиар бол гэмтрэг зөрчлийн талаарх төлбөртэй мэдээлэл өрссөн байдлаар олгож байгаа. За үлдсэн асуултанд ажлын хэсэг 80 дугаар микрофон сариулах уу? За 80 дээр дөрөв нэр хариул. Тухайн гишүүний бас нэг асуудал бол чухал асуудлаа. Яг хууль гаргаад батлаад орхих ерөөсөй байж болохгүй. Хуулиа байнгын тордож зөв хэрэгжиж гинүү. Энэ дээрх одоо хууль хэрэгжилтэй холбоотой алдаа оноо мэдээлэл цуглуулж энийг улам яаж сайжруулах уу? За эргээд одоо юу гэдэг нь хуулийн нийгэм эдийн засгт үзүүлж байгаа үр нөлөөг бид нар баг тогтмол одоо үнэлж байгаа асуудлыг та бас ярьлаа. За энийг хуулийн дагуу бас одоо тодорхой эрх зүйн харилцаанд оролцогч иргэд энэ хуулиа өөрөө зөв мэдээж чинь үү хэрэгжилж чадж чинь үү гэдэг асуудлыг соён гэрэл ойлгуулах асуудал бас чухал байгаа. Тэгэхээр ер нь зүгээр энийг одоо бид нар бас яамнаас ч гэсэн бас яриад байгаа. Манай сайдын бас одоо бодлого бидэд бас талталын яамнуудаа ярьж байна. Ер нь бол одоо юу гэдэг нь насан турш үнтэй бас энэ хуулийг анхнаас нь зөв буруу гэдэг энэ ойлголтыг суулгах гэж одоо бидэд явж байгаа бол хүүхэд байгаас нь эхлээд аливаа энэ шудраг ус зүйлтэй одоо тий эвлэрдэггүй байх зөв бурууг ялгаж салгадаг тэр мотивац тэр хүмүүжлийг бид нар бас боловсролын гэр бүлийн төвшөнд нь бас анхааруулхад нь тал талын буюу нийгмийн одоо бүтлийн оролцоог хангасан энийг чиглэсэн одоо бас боловсролын болоод энэ гэр бүлийн орчиндх одоо бас эцэг эхчүүдийн үүрэг хариуцлагын одоо оролцоог бас нэмэгдүүлэх чиглэлдээ бас анхаарах хэрэгтэй байна. Энэ дээрээ бас төр засгийн ч гэсэн одоо тодорхой бодлогоор ойлгуулах, соён гэрүүлэх ийм чиглэлдээ байхгүй бол нэгэнт одоо би бас би төлөвсцэн хүмүүстэй бас эргээд асуудлуудыг бас ойлгуулна гэдэг маш бэрхшээлтэй бөгөөд бас цаг хугацаа зардалтай асуудал байна гэдэгтээ бол бас таны хэлж байгаа саналтаа 100% саналтай байна. Тэгэхээр бидэд боломжит бүх хэлбрээр одоо иргэдэд энэ мэдээллийг хүргэх, иргэдийнхээ энэ хууль эрх зүйн ойлголтыг нэмэгдүүлэх за эргээд энэ буруу мэдээлэлээс бусдыг бас охироочихгүй гэдэг ч гэсэн энэ ойлголтыг бас зөв үгжиж бас энэ хууль хэрэглээний одоо зөв одоо хэрэгжүүлэх одоо нөхцөл болж бүрднэ гэдэгтээ бол одоо санал нэлж байна тантай. За сангийн хам мэдээж өдөө энэ асуудлыг бол бас тодорхой зарчмын хувьд дэмжиж байгаа. Бидэд бас тодорхой одоо ид хөрөнгө хураагдаад усын төсөвт орж ирсний. За одоо улсын хурлын гишүүн шатар болын ардынаас асуулт асууна.